Эрхэмсэгээгч мөнгөн заяатай олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны баярын мэнд байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөнгөн заяа мөн үү? Мөн байна. За, мөнгөн заяатай юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдөр, олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр мартын 8-ны галз огтой халуун баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс таньтайгаа холбогдож байгаа маа. Танд мэндчилгээ ирсэн байна. Баярлалаа. Гаднаа зэмлэсэн ч дотогшоогоо өмөлздөг, газрын хаанаас ч зориод ирдэг. Тэгэлсэн бүхнийг миний л төлөө түлхэж чадах тэр л хүн бол миний л хайртай эгч юм шүү. Хэдэрлэж хэлсэн үгэнд минь гомдохдоо дуугаан хураадаг. Хэн хүний өмнө хэдийн л намайг магтадаг. Буруугүй байсан ч буулдгийн уучлал гуйдаг. Бурханаас бидэнд заяасан эрхмийн дэд охин тэнгэр эгчдэн хайртай шүү. Хайртай эгч минь, та энэ хорвоогийн хамгийн мундаг эгч. Бас эгчдэн хайртай дүү нарынхаа бахархалт эгч нь юм шүү та. Танийгаа уурлуулж гомдоож байдагт бүх зүйлд уучлаарай. Хайртай шүү тандаа гээд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг ахин дахин таньдаа хүргэе. Танийгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл дүү Бат түшиг болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. Вау, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч мэдээж дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа эрхэм сайхан дүүдээ дүүгийнхээ гэр бүл амьдралд зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, дүүнийхээ гэр бүлд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Дүү нартаа баярлалаа. Хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? За, тэгээ нэгэн сайхан дууг эгчид минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Хажууд минь сэтгэлд минь хаач хэзээ ч түшиг болдог. Хайрыг бүтэн болгож дүүтэй бэлэглэсэн халуун сэтгэлт ухаан заяам. Нэгэн хэвлийд боожиж, нэгэн замаар мэндэлсэн, нэгэн нэрээр овоглуулж, нэгэн тоонтод торилсон тэр минь. Багш бол зөвлөдөг, бариач болж асардаг, эмч бол цэвэлдэг, эгчийн хайраар хүмүүжүүлдэг. Аав ээждээ та минь дүү дагуулсан дээдийн дээд заяа. Надад бол та минь зулайд минь байрлсан тэнгэр заяа. Нартын эх тавилан онож төрсөн бүсгүй заяа тандаа мартын 8-ны баярын мэнд хүргэе. Хайртай шүү эгчдээ дүү нар нь. Хэний ч гар цэгүүр дээр тогтох сайхан бүсгүй. Хэн ч харсан ганган донжтой гоёхон бүсгүй. Хал үзэх амьдралд хад суусан хүчирхэг эгч минь. Хайр түгээж хариу нэхээгүй өглөгч эгч минь. Тэвчээрээр тэнхээхийн уучлах сэтгэлтэй нагуу. Тулсан үед хэнийг ч хайрлан нөмөр болох түшиг эгч минь. Сэтгэл нь сүүсэг цагаахан уян эгч минь. Санаа алдахад аргадаад авах мэдрэмжтэй эгч минь. Бусдыг хайрлаж баярлуулахын гайхамшиг эгч минь. Буян хурсан заяандаа жаргаж явахыг таньдаа ерөөе.. Хайртай шүү дүү нар нь эгчтэй. Энэ хорвоог хайраараа зөөллөж өсгөсөн эгчдээ би зориуллаа. Цэнданда харцан гэрэл завсарлан нэм цэглэн мишээж яваарай дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай сайн сайхан бүхнийг амьдралд нь ерөөн хүсье. Мөн эрхэм сайхан эгчтэйг тэмэргийс хүндэтгэн дээдлэн эрхэмлэн барьсан дүүд нь болон дүүгийнх нь гэр бүл амьдрал дүүрэн баяртай төвшин сайхан жаргал бүхнийг дээдлэн эрхэмлэн хүндэтгэн байж хүсье.